Байцгаана уу, эрхэм үзэгчид ээ. Уралдаж байгаад ухаж давхидаг, уйлж мөлхөө түрүүлж ирдэг, алгаан дашин тантагнан бүжиглэдэг, азийн бөмбөгөө амандаа хийдэг. Хүн бүрийн хайрыг булаасан хөгжилтэй хөөрхөн дүү нар маань хорвоод мэндлээд 300-хан хонож байхдаа амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай манай нэвтрүүлгээс эхэлдэг билээ. Бяцхан хөөрхөн дүү нар маань тэмцээн уралдаанд оролцож ялж ялагдаж байгаагаа хараахан мэдэхгүй ч гэлээ. Төв дэлхийд нэрээ гаргасан тамирчид, дэнч хотоод л барилдах бөхчүүд, үзэсгэлэн монголжингоо охид, үүлэн дуран үгэн цэцэн олон олон алдартангууд маань эндээс л мэндэлж Олимпийн тэнгэрт эх орныхоо төрийн дуллыг эгшиглүүлж алтан соёмбот албаагаа мандуулах аварга олон тамирчид маань эндээс л төрөн гарч байгаа билээ. Ингээд хөөрхөн дүү нартаа амжилтын дээдийг хүсэн ерөөгөөд энэ удаагийн дугаараа эхлэж байна. Баяртай. Yes, Drypers ямар ч үе шингэнийг найдвартай шингээнэ. Бас үргэлж хуурай байлга. Drypers шингэнийг хонохон зур шингээж хүүхдийн арьсыг үргэлж хуурай, тав тухтай байлгах хамгийн найдвартай живхэл. Алдрайхан бяцхан дүү нар маань амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг Австралийн уралдаанаар эхэлдэг билээ. Хамгийн түрүүнд бусдыгаа хошуучлаад Ууганбат овогтой амин эрдэнэ дүү маань ураа хашгираад за бусдыгаа хошуучлаад бомбойтол давхилаа. 11 сар 10 хоногт Амиа гэж хөөртөн дууд болдог. Амиа дүү маань хөгжим сонсно, хөөр баяр болон бүжиглэн жүжиглэн телевиз үзнэ. За хүн болгонд эрхлэн хөөрүү зантай хөөрхөн дүү маань Бантан каш бүхий л хоолнд дуртай Монгол улсын ерөнхийлөгч мундаг удирдагч болно гээд 20 секундэд ирлээ. Хоёрдугаар байранд маань Батгэрэл овогтой Хүслэн дүү маань орж ирж байна. За хоёр нүдэнд тармалзаад хол арийг ширтээд л хөөрхөн төрсөн Хүслэн охин хорвоо дэлхийдээ мэндлээд 10 сар 2 хонож байгаа. Нойлхон гэж хөөртөн дуудалдаг. За хилийн заставын хар нүдэн бүсгүй хаанаас нь ч харсан халахын сайхан үзэсгэлэнгээ охиндоо тоглоомоо эвлүүлж нийлүүлж тоглох хоббитой дүү маань за мөөмөө хөхөх хамгийн их дуртай. За ээж минь сайхан мөөм энэ дэлхийд байхгүй сайхан эрдэндээ гэн ирээдүйд бүжигчин болно гээд 30 секундэд хоёрлоо. 3 дугаар байранд маань даваа мөнх овогтой Бэндэрьяа дүү маань орж ирж байна. 11 сар 10 хоногт анд найзуудыгаа хушуучлан явна. Бөмбөлөө гэж хөөрдөн дуудуулна. Бөмбөлөө маань бүжиглэх хоббитой. Ээжийнхээ цүнхийг ухаад будаг шунхаар нь оролдож нүрэн будна. Энэ тэндхийн зүйлийг эвлүүлж нэг үзнэ, урьж цоолж нэг үзэх хоббитой. Ээжийн хийсэн бүхий л гарын хоол ээдээ мөнчиг амттай шүү. Энэ дундаа баяжуулсан бантан каш, ногооны цутан, битүү хар шөл бууз тараг согч амттай шүү. Янзтай гэн алтан гартай эмч эмээ шигээ болно. Олон хүнийг эдгээж авралын гараа сунгаж олон хүнд аз жаргал амьдрал бэлэглэнэ гээд 40 секундэд орж ирлээ. Дөрөвдүгээр байранд маань мөнх наран овогтой маргад эрдэнэ маань маадайтал алхаж явна. Дангар дангар алхаатай Далайвангийн юндан гөг 10 сар 3 хоногт данд найзуудтайгаа хүчээ үзэж явна. Түнтүүлээ түнтэг гэж өхөрдөн дуудулдаг. Түнтэг түнтэг алхаатай түнтүүлээ дүү маань усаар тоглож усанд орж гэрийнхээ юмыг ухаж төнгөчөж за бүжиглэж бүжиглэж авьяасаа үзүүлэх хоббитой. За бүхэл өдөржин будаатай шөл бантан бүхэл мах зулгааж идэх дуртай дүү маань алдартай загвар зохион бүтээгч дизайнер болно гээд 50 секундэд орж ирлээ. 5 дугаар байранд маань Уланбаяр овогтой мөнх гэрэл маань орж ирж байна. Мөнчиг хөрхөн дүү маань 10 сар 21 хоногт Улаанка гэж өхөөрдөн дуудулна. Улаан хүүхэн гэж өхөөрдөм хөөрхөн охин аав ээжийн өхөөрдөнө хамгийн царайлаг хамгийн мэралаг оролцогчтой. Бүдүүмис охины маань хобби усанд орно, бүжиглэн, хүн дүүрээ жүжиглэн, хүүхэлдэйн кино үзээд хот хот инээнэ хөгжим сонсон хоёр ханиатайгаа компьютер дээр 13-гаа аргануулан байж юм шивэх хоббитой ээжийнхээ мөөм цутан бууз цуйван каш за буузны гурлыг атгаж базаж шимхэж идэх дуртай ирээдүйд балетчин болохоор бүр шийдсэн хоёр хөлийнхөө эрхийн хуруун дээр маш сайн явдаг гэн 1 минутанд орж ирлээ. Батсүрэн овогтой уянга дүү маань орж ирж байна. 10 сар 11 хоногт даанд найзуудтайгаа хүчээ үзэж явна. Энэ жилийн баян ходоод ч ирэх жилийн түрүү магнай. Эгдээтэй хөөрхөн дүүг маань уянгад хөгжим гэж өхөөрдөн дууднаа. За ингээд төгөлдөр хуурын уянга гэж өхөөрдөн дуудулдаг тунчиг хөөрхөн дүү маань утсаар ярина, дуулна. Ардын дуугаа аялчих нь, урдын дуугаа уянгалуулчих нь, хип хопоор өгөлчих нь хэмнэл гонданжийг нь тааруулаа бүжиглэчихнэ. Гурилтай шүл бантан кашийг гуйлгалгүй гололгүй идэнэ. Ирээдүйд эмч болно гээд 1 минутанд орж ирлээ. За бумгар цагаан момоо буур буур хөхөн суугаа божийсан хөөрхөн баян ходоодыг маань ууган баяр овогтой ануужин гэнэ. Энэ жилийн баян ходоод ч ирэх жилийн түрүү магна эгтүүдийн хөөрхөн дүү маань. 11 сар 20 хоногтой гүнжүүдээ гэж хөхөрдөн дуудуулдаг. Хөгжим сонсно. За, Монголоос Жанцанноров Чулуунгойг сонсдог бол за гадаадаас Моцарт, Чайковскийг сонсдог гэнэ. За, юм болгоныг л ам руугаа хийж чанарыг нь шалгадаг хоббитой дүү маань цуйван бууз ээжийнхээ хийсэн бүхий л гарын хоолнд дуртай ирээдүйд ард олноо эмчилсэн алтан гартай бурхан ухаантай Ануужин нэртэй эмнэлгийн захирал болно. Хоёрдугаар үеийн хөөрхөн дүндэг маань хошуучлаад Болд овогтой номин дүү маань гараанаасаа гарлаа. Царайлагч номин, миралагч номин. Хорвоо дэлхийдээ мэндлээд 11 сар 4 хонож байгаа хонгорхон хөөрхөн охиноо Номучка, Намура, Номура гэж аав ээжээ нөхөрднө. Усан дарна уудлан онгичин. За, усаар тоглоно. За, хүний хүн болгоны хайрыг татах гэж хөөрхөн гэгч нугдайж инээнэ шүү дээ. За, эгч нарынхаа хийсэн давстай бантан ээжийн хийсэн алины новшинд айдаа мөнчиг амтархан идэх дуртай шүү дээ. Ирээдүйд эрдэмтэн доктор профессор болно гээд номин маань 20 секундэд ирлээ. Хоёрдугаар байранд маань Отгон тулга овогтой бүжинг охин маань орж ирлээ. За, Бүжин тулаа маань 11 сар 28 хоногтой данд найзуудтайгаа хүчээ үзэж явна. Бумбаалай гэж өхөөрдөн дуудуулдаг. Бүжин тулаа хөөрхөн шүү бүлтийдэл давхиад ирлээ шүү. Шүүгэн дээрх хувцаа шүүгэн дээр хувцаан гаргаж тавиад л шүдэнзний толгой мэрээд л шатар даам нүгээд л шагаа хөөрхөн нислаад л шатрын цадгар хүүшиг шүү. За, банш нугш зутангаас буцдаггүй бүжин тулаа маань үндэстэн дамжсан корпорацийн захирал болно гэн 30 секундэд хоёрлоо. 3 дугаар байранд маань очир цэрэн овогтой мөнхөт дүү маань орж ирж байна. Хаанаас нь ч харсан халахын сайхан юмдан гөөгөө залуу хөгжилтэй нээсэн хөөртэй баяртай дүү маань 10 сар 29 хоногтой тонтгор гэж өхөөрдөн дуудуулдаг. За, аквариумтай загас руу гараа хийж загас барих хоббитой дүү маань ээжийнхээ хийж өгсөн бүхий л гарын хоолыг элдвлэхгүй инээд алдан иднэ. Эрдэмтэй номтой чадварлаг бизнесмен ирээдүйд болно гэд 30 секундэд гурваллаа. За, дөрөвдүгээр байранд маань Чулуунбаатар овогтой Нарансэл дүү маань за намс намс алхаад найланхаа хөөрхөн инээгээд л ирж явнаа. 10 сар 10 15 хоногтой аавын шөмбөөхөө ээжийн бамбаахай. За, реклам үзэх хоббитэй ритмтэй аянд нь инээд алдан бүжиглэн жүжиглэн. За, машинаа унаад хурдлан тавих хоббитой дүү маань бантан бүхэл мах сокноос буцдаггүй. Монгол улсынхаа төлөө ихийг хийж бүтээсэн мундаг ерөнхий сайд болно. 40 секундэд орлоо. 5 дугаар байранд маань Цэрэндорж овогтой Энх амгалан маань инээд алдаад лайсан азтай жаргалтай гэр бүлийн ангааж инээсэн дүү маань 11 сар 14 хоногтой бондоолой жоохно гэж өхөөрдөн дуудуулдаг реклам үзнэ гар утсаар тоглоно. Шкафан ухах хоббитой дүү маань төмсний нугш тараг бантан за мөн мах зулгааж ааруул мэрэх хоббитой ирээдүйд том дуутай томтгор дарга болно гэж 50 секундэд тавллаа. 6 дугаар байранд маань анх хоёр овогтой чин хүслэн маань ангааж инээсээр айсан 10 сар 21 хоногтой бабука гэж өхөөрдөн дуудуулдаг. Усанд орно нуудлан онгичин зүгээр ер судаггүй зүггүй зантай дэггүй дүү маань хөгжим сонсох хамгийн их хоббитой бантан хэмээх хоолоо баруун зүүнгүй иддэг дүү маань бүх дуучин болно. Найранд 80 дуутай наадам дарван даваатай бүх болно шүү гэд 1 минутанд ирлээ. Баяр бат овогтой бод эрдэнэ дүү маань азтай жаргалтай ангааж инээсээр айсан энэ жилийн баян ходоод ч ирэх жилийн түрүү магнай. 10 сар 6 хоногтой анд найзуудтайгаа ан маань хүчээ үзэж явна. Бойди, бөкөнөө, дэлдээхээ, бумбаахай гэж өхөөрдөн дуудуулдаг. За, бумбгар дэлдээхээ дүү маань салпицаг цацах хоббитой усанд орно, утсаар ярина, бөмбөг тоглоно, дуулна, бүжиглэнэ бүхий л өдөржин хүн болгонд хөгжил хөөр бэлэглэнэ. Бантан цутан шүл каш бүрүүтэй нянагийнхаа сокон дуртай дүү маань төр улсаа төвчтгсөн түмэн олон амар амгалан жаргуулсан ерөнхийлөгч сансрын нисгэгч болно. Минут 55 секундэд ирлээ. Хүүхэд бидний дуртай Фруто няня. 3 дугаар үеийн дүү нарыг маань хушуучлаад Ариун Бат овогтой Ануу дээр охин маань ангааж инээсээр айсан 11 сартай даанд найзтайгаа хүчээ үзэж явна. Анука гэж өхөөрдөн дуудуулдаг. Холын нутгийн хонгорхон охин хонон барь нүдтэй гүнжхэн хүрэл медаль энгэртээ зүүсэн хөөрхөн хөөртөө баяртай хүчтэй эрчтэй оролцогч ирж явна. Ардын дуугаа аялчих нь урдын дуугаа уянгалуулчих нь K-pop-оор үргэлжих нь хэмнэл данжийг нь тааруулаа бүжиглчих нь бас жүжиглчих нэ. Бантан хэмээх хоолоо гуйлгалгүй гололгүй иддэг дүү маань ээж шигээ эмч ирээдүйд. Мундаг доктор профессор болно. 20 секундэд ирлээ. 2 дугаар байранд маань Аахбат овогтой Сандар дүү маань алиа хөөрхөн зан гаргаад л ирж явна. Алиа зантай ангаа жинээсэн амгалан хөөрхөн Сандар дүү маань 11 сар 1 хоногтой Бумбайхаа гэж өхөөрдөн дуудуулдаг. Бумбайхаа дүү маань бүжиглэн жүжиглэн дуулан бөөр алаг бөмбөгөө дуулаад л бүхэл хүмүүсээр алга ташуулаад л томчуудын дунд тонтогнож од адил ондогнох хоббитэй. Бантан кашнаас буцдаггүй Бумбайхаа дүү маань за ардын дуугаа уянгалуулсан ардын дууч, за ардын жүжигчин болно гэнэ 30 секундэд хоёрлоо. 3 дугаар байранд маань Оюун болд овогтой өсөн нэмэгтэн маань хөгжилтэй энийгээд хөөртэй баяртай айсан 11 сартаа анд найзуудаа Австралийн мөлхөн уралдаандаа хошуужлж яваа айдаа мундаг эрчтэй хүчтэй тамирчин шүү дээ. Авжийн хөөрхөн хүүгээ бомболоо гэж өхөөрдөнө. Бомболоо маань бөмбөг тоглох тунжиг их хоббитэй. Опа Gangnam Style гээд л хоцор газрыг холцортол энгэр газрыг илдлэн бүжиглэж гарна шүү дээ. За бүхэл махны маханд чансан гурил будаатай хуурга хоёрыг буцахгүй сайн иднэ. Ирээдүйд дэлхийд нэр алдраа царайдуулсан мундаг гарлаа дарлаа алдартай гайхалтай мундаг бүх олон 40 секундэд орлоо. Дөрөвдүгээр байранд маань Цэн цөх овогтой цэлмэг охин маань орж ирж байна. 11 сар 11 хоногт авижийн хөөрхөн охин Гүнжээ гэж өргөмжилнө. Багануур дүүргээс хүрэлцэн ирсэн бондгор хөөрхөн гүнжхэн охин азтайж гэж жигтэйхэн авьяаслагч гэж янзын гүнж шүү дээ. За бүжиглэн жүжиглэн ардын дуугаа аялан уртын дуугаа уянгалуулан хип хопоор үгэлжих нь хэмнэл данжийг нь тааруулаа бүжиглчих нь бантан дуртай дуу маань Монголын нэрийг дэлхийн тавцнаа цуурайтуулсан мундаг дуучин болно. За ган зэрэг тавагтай буян нэмэх дүү маань хөгжилтэй энийгээд хөөртэй баяртай айс үе. За азтай жаргалтай гэр бүлийн ангаа жинээсэн дүү маань 11 сар 20 хоногтой анд найзтайгаа хүчээ үзэж явна бумбалаа гэж өхөөрдөн дуудуулдаг. За юм болгоныг л янзалж засах гэж эвлүүлэх гэж үзэж таарна. За ирээдүйд инженер болох нь эндээс л тодроод байгааг нь шүү дээ. Цойвон банш буузанд цадтлаа идсэн ч араас нь бас идэх гээд л явж байна. Эгдээтэй хөөрхөн инээд алцсан хөөртэй баяртай дөө маань алтан гартай бурхан ухаантай инженер болж их хотынхоо хөгжил цэцэглэлтэнд энэгүй их хувь нэмрийг оруулнаа. 1 минутанд ирлээ. Гүн үл савгтай аз хур дүү маань алагхан нүдэнтэй совдон нулимстай айсвэ. Дэндүү хөөрхөн дэгжин джентльмен дэлхийд нэр алдраа царайдуулах сайхан залуу маань 11 сар 10 хоногтой Памбака гэж өхөөрдөн дуудуулдаг. Усан дор нь усаар тоглоно. За нохой бөмбөг хоёрыг тунчиг их хөөж мөлхөн шүү дээ. Төрөл бүрийн том жижиг машинууд цуглуулсан олон төрлийн машины цуглуулгатай хуушуур тараг сок бантангаас буцдаггүй дүү маань. Дэлхийд нэр алдраа царайлуулсан алдартай бизнесмен болно. За ингээд аз хур маань минут 5 секундэд орж ирлээ. Араас нь Батзаяа овогтой инхрээлэн охин маань инээд алдаад лайс. Инээд алдсан эгдүүтэй хөөрхөн баян ходоод энэ жилийн баян ходоод ч ирэх жилийн дөрөв магна 11 сар 12 хоногтой инхрээлэн гэж өхөөрдөн дуудуулнаа. Энхрийнхэн төрсэн хөөрхөн дүү маань утас болгоныг л оролдож шүлсэн хийж эвдэх дуртай. За юм болгоныг л зурна, шүүгээ саваа уудлан шүдэнзний толгой мэрэн түүгээр үүгээр аялан түмэн ажлыг амжуулна. Хүүхэлдэйн кино үзэж хүн болгонд л мэ мэ гэдэл өөрийгөө тэврүүлэх хоббитэй. Бантан зутан бууз хуушуур шарсан чансан бүхэл махан дуртай дүү маань ирээдүйд эмч болно гэд энэ удаа минут 8 секундэд орж ирлээ. Хамгийн сүүлд Батгэрэл авахтай хүслэн охин маань алаг нүдэн тормолзоод лангааж инээсээр айсан 10 сар 2 хоногтой бүжин бор бүлтгэр туулай гэж өхөөрдөн дуудуулдаг. За өдөржин дуулж л өмдөө цоортол мөлхөж юм болгоныг л уудалж онгочж үзэх хоббитой өхөөрдөм хөөрхөн нүдэн гүнж маань бууз баншнаас буцахгүй ирээдүйд бүжигчин болно гэд минут 10 секундэд орж ирлээ. Тэнгэрлэг Монголын хөөрхөн хүүхдүүдэд тэвэр дүүрэн аз жаргалыг хүсээд нар хүүхдийн хөтөлбөрийн ах эгч нар нь намар өвлийн шинэ хувцаснуудаа оруулж ирлээ. Польш улсаас оруулж ирсэн брендийн олон күртгнүүд өнгө арьс марын өргөн сонголттой өвлөнд даарахааргүй зузаан маш чанартай олон төрлөөрөө ирж ороод ирээрээ хүүхдүүдээ. Чанартай гутлнууд чансаатай пүүснүүд автагдашгүй загварууд орхноо доосон шүү. Яраарай. Өлгий болдог өдөн күртгнүүд өнгөлөг гоё малгай ороол бээлийнүүд өмд күртгний хослолууд нэхий дотор дайрсан гутлнууд нэмээд бас хүүхдийн хувцсны шүүгээнүүд чанартай баталгаатай эвлүүдэг тоглоомууд чаман гоё бараанууд Солонгос болш Бээжингээс авчирчээ сонгоод аваарай урьж байна. Гранд Плазагийн хоёр давхар салбар дэлбэр нь байрладаг хорооллын Москва рестораны замын эсрэг талд байрладаг нар хүүхдийн хөтөлбөрийн найрсаг хамт олон та бүхнийг урьж байна.. Хорвоогийн хамгийн жаахан, хамгийн хөөрхөн дүү нарын маань хоёр дахь тэмцээн хөл гарынхаа хурдыг шалгасан мөлхөн уралдаанаар үргэлжилдэг. Хамгийн түрүүнд бусдыгаа хошуучлаад мөнх наран овогтой Маргад Эрдэнэ дүү маань гараанаасаа гарлаа. Азийн бөмбөлөг сугалсан азтай охин, одтой охин, авьяаслаг шилдэг бүжигчин Анд найзуудаа Австралийн мөлхөн уралдаанд хошуучилж айргийн тавд шалгарч бондгорхон хөрхөн бото мисс гоо охиноор тодорсон Бондойсон бүндийсэн дүү маань 50 секундэд тачигнатал мөлхөөд ороод ирлээ. Хоёрдугаар байранд маань даваа мөнх овогтой Бэндэрье охин маань орж ирж байна. За, Австралийн мөлхөн уралдаанд амжилт сайтай оролцож анд найзуудаас айргийн тавд нь орж дэндүү хөөрхөн дэгжин мисс дэлхийд нэр алдраа цэрэ тулах гоо охиноор тодорсон Бэндэрье маань Бондойтол минут 10 секундэд хоёрлоо. Гуравдугаар байранд маань Батгэрэл овогтой Хүслэн маань орж ирж байна. За, хөөрхөн төрсөн хоёр охины маань нэг Хүслэн маань шилдэг бүжигчин болж, за мөн Австралийн мөлхөн уралдаанд амжилт сайтай оролцсон алаг нүдэн дүү маань айргийн тавд нь багтсан. Авхаалчтай сэргэлэн авьяаслаг бяцхан мисс шилдэг бүжигчин Хүслэн маань минут 10 секундэд орж ирлээ. За, дөрөвдүгээр байранд маань шил дараа дууган баяр овогтой Анужин охин маань орж ирж байна. Угаа сэргэлэн ууган баярын Анужин дүү маань шилдэг бүжигчин гайхалтай хөөрхөн ганган мисс гадаад дотоодоор аялаж нэр алдраа цэрэ тулах гоо охиноор тодорсон. Минут 15 секундэд өрвөлөж байна. Тавдугаар байранд маань Батсүрэн овогтой Уянга дүү маань гараанаасаа бусдыг хошуучлаад л гайхалтай гэгч нь түрүүлээд л мөлхөж байсан. За, түрүүлж мөлхсөн гараанаасаа гарсан Уянга маань түнтэй адил Бондойтол эргэж буцсаар энэ удаа тавдугаар байранд ирлээ. Үзэсгэлэн Өнсгөлжин охин маань 2 минутанд тавлаж байна. За, зурвадугаар байранд маань хамгийн царайлаг, хамгийн мираалаг охин болох Уланбаяр овогтой мөнх гэрэл дүү маань уйл цусаар баян ходоод болж байна. За, царайлаг мираалаг цаанаал нэг өхөөрдөм хөөрхөн бүдүүн миссээр шалгарсан Бондайсан, бүндийсэн, бумбайсан хөөрхөн дүүдээ дараа дараагийнхаа тэмцээн уралдаанд амжилттай оролцохыг хүсэн ёроёо. За, хамгийн сүүлд тоодох алхалж аваа түнтээсэн хөөрхөн баян ходоодыг мань ууган бата овогтой амин эрдэнэ гинэ шилдэг бүжигчнээр шалгарсан сэргэлэн цаваа дүү маань цэнгэл дэх хүрээлэнгийн ногоон дэвжийг зөнөж түмэн олонныхоо уухайн дунд хэрээдүн босоо аврагын удаагийн дугаарын маань ганган хөөрхөн гайрд магнагаар шалгарсан 3 минутанд орж ирлээ. Хоёрдугаар үеийн хөөрхөн дүү нарыг маань хушуучлаад хөл хурдтай дөрөө чангатай тамирчин болох анх хоёр овогтой чин хүслэн маань авхаалчтай самбаатай гараанаасаа гарлаан долон найзуудаа Австралийн мөлхөн уралдаандаа хушуучилж дөрөвдүгээр байранд орж авхаалчтай хөөрхөн сэргэлэн джентльменээр тодорсон дүү маань 21 секундэд мөлхөж хамгийн түрүүнд орж ирлээ. Хоёрдугаар байранд маань очир цэрэн овогтой Мөнхбат Чулуунбаатар овогтой наран сүлд нар маань гараанаасаа гарan барайны зөө гайхалтай гэгчин зэрэгцэн хурдлаа. За, хөөрхөн хоёр дүүгийн маань нэг очир цэрэн овогтой Мөнхбат дүү маань Австралийн мөлхөн уралдаанд анд найзуудаагаа хошуужилж алтан медалиар энгэрээ бялаасан айдам мундаг сэргэлэн тамирчин авьяаслаг шилдэг бүжигчин байлаа 25 секундэд орж ирлээ. За, түүнтэй зэрэгцэн яваа шилдэг бүжигчин мөнгөн медалиар энгэрээ бялаасан мөнчиг сэргэлэн цаваа төрсөн дүү болох Чулуунбаатар овогтой наран сүлд дүү маань мөн л 25 секундэд орж ирлээ. Хоёр хөөрхөн дүү нарын маань араас Болд овогтой номин дүү маань бондойтол бүндээтэл ирж явна. Царайлагч охин, мираалагч охин. За, Австралийн мөлхөн уралдаанд амжилт сайтай оролцож хүрэл медалиар энгэрээ бялаасан хөөрхөн сэргэлэн цаваа охин байла. 1 минутанд мөлхөж дөрөвдүгээр байранд ирлээ. Тавдугаар байранд маань Баяр бат овогтой Бод Эрдэнэ дүү маань орж ирж байна. Шилдэг бүжигчнээр шалгарсан сэргэлэн цаваа төрсөн бодой маань дэндүү хөөрхөн дэгжин джентльмен дэлхийд нэр алдраа цэрэ тулах сайхан залуугаар шалгарсан. За, ингээд хөөрхөн боролдой хүү маань 3 минутанд тавлаа. 6 дугаар байранд маань Цэрэн дорж явахтай инх амгалан дүү маань орж ирж байна. За, Тэнгэрлэг нэгэн гэр бүлийн азтай жаргалтай баяртай баясгалантай инх амгалан дүү маань шилдэг бүжигчин болж хөгжилтэй хөөрхөн царайлаг бяцхан ханхүү алдрыг авсан. За, царайлаг ханхүү маань цаанаал нэг эгдүүтэй 4 минутанд мөлхөж 6 дугаар байранд ирлээ. Хамгийн сүүлд отгон тулга овогтой бүжин охин маань орж ирж байна. Бүлтээсэн бүжин тулаа маань шилдэг бүжигчнээр шалгарч хамгийн гоё нүдтэй хамгийн хөөрхөн охиноор нь тодорч алаг нүдтэй авьяаслаг царайлаг миссээр тодорсон байгаа. За, алаг нүдэн мисс маань 5 минутанд тажигнатал мөлхөөд хамгийн сүүлд орж ирлээ. Аав ээжүүдийн шилдэг туслах Рутоняня. За, 3 дахь үеийн дүү нарыг маань хушуучлаад оюун болд авахтаа өсөн нэмэх дүү маань гараанаасаа гарлаа. Өсөн нэмэх дүү маань өнөөдрийн тэмцээний маань мөнгөн медалиар энгэрээ мэлаасан мөнчиг сэргэлэн цаваа тамирчин байлаа. Шилдэг бүжигчин өсөн нэмэх маань 25 секундэд мөлхөж хамгийн түрүүнд орж ирлээ. Хоёрдугаар байранд маань Ариун бат авахтай ануудар охин маань орж ирж байна. Бөмбөлөгтэй ягаан цагаан оролцсон бөмбөлөгтэй палааж өмссөн бөндийсэн бондайсан царайлагч гэж ихтэйхэн сэргэлэнч гэж. Эвтэйхэн сэтгэрхэн хөөрхөн охин байлаа. Хүрэл медалаар энгэрээ мялаасан хөөрхөн сэргэлэн цаваа оролцогч маань Багануур дүүргээс ирсэн бомбогор хөөрхөн охин байлаа. 55 секундэд тачигнатал мөлхөөд 2-3 дугаар байранд маань Батзоригт овогтой Буян нэмэх дүү маань орж ирж байна. Цэнхэр цамц өмссөн цэмцгэр хөөрхөн Буян нэмэх дүү маань хамгийн гоё нүдтэй хамгийн хөөрхөн хүүгээр шалгарч алаг нүдтэй авхаалчтай сэргэлэн джентльмен өргөмжлөлийг авсан 55 секундэд зэрэгцэн гурвалж байна. За дөрөвдүгээр байранд маань Цэнцүх овогтой Цэлмэг маань орж ирж байна. Ягаан трико өмсөөд янзын хөөрхөн гялцтал мөлхөж яваад Цэлмэг дүү маань азийн бөмбөлөг сугалсан азтай охин, одтой охин, авьяаслаг шилдэг бүжигчин дээ. За Багануур хотоос найзынхаа хамт бомбайтал бондайтал хүрэлцэн ирсэн Цэлмэг маань азтай одтой авьяаслаг охин байлаа. Минут 15 секундэд дөрвөлж байна. 5 дугаар байранд маань анх удаа овогтой Сондор дүү маань орж ирж байна. Эрээн палаж өмссөн эрчтэй хүчтэй эгдүүтэй хөөрхөн охин маань эгдүүтэй хөөрхөн эрхэмсэг мисс ирээдүйн гоо бүсгүйгээр тодорсон. Гоо бүсгүй Сандар маань минут 40 секундэд тавлаж байна. За 6 дугаар байранд маань гүн уйлсан овогтой Азхур дүү маань уйлаад л алхаж явна. Шилдэг бүжигчнээр шалгарсан сэргэлэн цаваа Азхур дүү маань эгдүүтэй хөөрхөн эрхэмсэг джентльмен ирээдүйн сайхан залуугаар тодорсон. Ээжтэй эрхлэн суугаа энэ жилийн баян ходоод ирэх жилийн түрүү магнадаа дараа дараагийнхаа тэмцээн уралдаанд амжилттай оролцохыг хүсэн ерөөе. За ингээд хамгийн сүүлд бөгсөөрөө гулсаад л бүндийтэл гялалзан яваа. Энэ үнэхээр хөөрхөн өхөөрдөм дүүг маань Бацаяа овогтой Энхрийлэн гэнэ. За бөгсөөрөө гялцтал мөлхөөд хөгжилтэй инээгээд хөөртэй баяртай ирж яваа Энхрийлэн маань үзэсгэлэн өхөөрдөм хөөрхөн миссээр шалгарсан. За энэ удаа 2 минут 1 секундэд мөлхөж хамгийн сүүлд 7 дугаар байранд ирлээ. Амьдралынхаа анхны тэмцээн уралдаанд амжилт сайтай оролцож байгаа алдрайхан хөөрхөн дүү нарын маань 3 дахь тэмцээн азийн бөмбөлөг сугалах тэмцээнээр үргэлжилж байна. Швед улсаас гаралтай шидэт рэпер живхийг Малайз улсаас BMX компани Монгол хүүхдүүдэд зориулан оруулж ирсэн юм аа. Өдрийнх шөнийнх өмсдөг гээд өнгөлөг рэпер живх гурван янз байдаг. Шингээлтийн онцгой давхаргатай шидэт рэпер живх хамгийн найдвартай на. Цэвэр хөвөн даваа материалтай чидүүн жимс 100 наст балжин гарan витамин Е гэх дөрвөн төрлийн хандыг өөртөө шингээсэн 12 цагийн турш алдрын хөөрхөн хүүхдүүдийг маань амар амгалан үргэлж хуурай үргэлж сэргэлэн байлгах шидэт живхт рэперснасаа сонголтоо хийгээрэй ээж аав нараа. Азийн бөмбөлгийг хамгийн түрүүнд Мөнхнаран овогтой Маргад Эрдэнэ охин маань атгалаа. Аз аздан балгандаа гэсэн авхаалчтай самбаатай хийморьтой төрсэн Маргад Эрдэнэ дүүдээ амьдралынхаа турш дандаа юм азтай одтой хийморьтой явахын өлзөөтэй сайхан ерөөлийг өхөөрдөм хөөрхөн дүүдээ өөд өөд нь өргөн дэвшүүлж байна. За хоёрдугаар үеийн дүү нар маань азийнхаа бөмбөлгийг сугалахад бэлэн болоод байна. Хүний амьдралд аз од гэж өдөр болгон тохиогоод байдаг. Мэдээж энэ өдөр азтай одтой хийморьтой хүүхэд азийн бөмбөлгийг атгаж BMX компани агч нарынхаа тусгай шагналын эзэн болно. BMX компанийн нэрэмжит азийн бөмбөлөг сугалах тэмцээн үргэлжилж байна. Швед улсаас гаралтай шидэт рэпер живхийг Малайз улсаас BMX компани Монгол хүүхдүүдэд зориулан оруулж ирсэн юм аа. Өдрөх шөнийн хүмүүсдэг гээд өнгөлөг рэпер живх гурван янз шингээлтийн онцгой давхаргатай шидэт рэпер живх найдвартай. Цэвэр хөвөн даван материалтай чидүүн жимс 100 наст балжин гарan витамин Е гэх дөрвөн төрлийн хандыг өөртөө шингээсэн 12 цагийн турш алдрын хөөрхөн хүүхдүүдийг маань амар амгалан үргэлж хурга хуурай үргэлж сэргэлэн байлгах шидэт живх рэперс насаа сонголтоо хийгээрэй. Азийн бөмбөлгийг хамгийн түрүүнд Багануур хотоос хүрэлцэн ирсэн Бумбайсан сэргэлэн азтан Цэнцэх овогтой Цэлмэг дүү маань атгалаа. Азтай одтой хийморьтой амьдралынхаа турш дандаа аз адан алгандаа гэж охин өлзөөтэй сайхан ерөөлийг өхөөрдөм хөөрхөн дүү Цэлмэгтээ өөд өөд нь өргөн дэвшүүлж байна. Уралдаж мөлхөж азаа үзсэн ухаантай сэргэлэн цаваа төрсэн дүү нарын маань 3 дахь тэмцээн хамгийн сүүлийн тэмцээн бүжгийн тэмцээнээр үргэлжилж байна. Энэ удаагийн дугаарт оролцсон эгдүүтэй хөөрхөн дүү нар маань их гоё бүжиглэдэг сэргэлэн цаваа авьяаслаг тамирчид байлаа. Шилдэг бүжигчтэй танилцуулъя. За Батгэрэл овогтой Хүслэн, за Батсүрэн овогтой Уянга, Мөнхнаран овогтой Маргад Эрдэнэ, Uuganбаяр овогтой Ануужин, Uuганбатын Амин Эрдэнэ, Цэрэндоржийн Энх Амгалан, Очир Цэрэнгийн Мөнхбат, Баяратын Бод Эрдэнэ, Отгон Тулгын Бүжин, Чулуунбаатарын Нарансулд, за Оюунбалдын Өсөн нэмэх, Гүн үлсийн Азхур, за Цэнцүхийн Цэлмэг нар маань. Шилдэг бүжигчнээр шалгарсан баяр хүргье. Хүндэт эцэг эхчүүдээ, телевиз үзэгчдээ та бүхэн хүүгийнхээ охиныхоо хөгжилтэй, хөөртэй, дурсгалтай, дуртгалтай энэхүү сайхан мөчийг нь манай Манцуйтай тамирчин нэвтрүүлэгтээ маань заавал мөхлүүлдэгээрэй. 10 20 30 жилийн дараа аав шигээ ээж шигээ болсон хойноо энэ нэвтрүүлгээ эгтээтэй хөөрхөн дүү нар маань эргэн үзээд инээд баяслаар бялхан байх болно. Эгтээтэй бяцхан насыг нь манай нэвтрүүлэгтээ заавал мөнхлөн үлдээгээрэй. За манай нэвтрүүлэг 8 сараас дээш 11 сараас хойш Манцуйтай бяцхан тамирчтай урин залж байна. Манай нэвтрүүлэгтэй хамтран ажиллаж байгаа нар хүүхдийн их дэлгүүрийн найрсаг хандолон маань 0-аас 10 насныхаа бүхий л хүүхдүүдийн IQ хөгжүүлэх эвлүүлэг тоглоом Солонгос Бош Бээжин Гуанжугаас сонголтоо хийгээд эрүүл мэндийн баталгааг хангасан энэ олон тоглоомнуудаа оруулж ирдэг байгаа. Тэнгэрлэг Монголын хөөрхөн хүүхдүүдэд тэвэр дүүрэн аз жаргалыг хүсээд нар хүүхдийн их дэлгүүрийн ах эгч нар намар өвлийн шинэ хувцаснуудаа оруулж ирлээ. Польш улсаас оруулж ирсэн брендийн олон күртгнүүд өнгө арьс марын өргөн сонголттой өвлөн даарахааргүй зузаан маш чанартай олон төрлөөрөө ирж ороод ирээрээ хүүхдүүдээ. Чанартай гутлнууд чансаатай пүүснүүд автагдашгүй загварууд орхиноо доосон шүү. Яраарай. Өлгий болдог өдөн күртгнүүд өнгөлөг гоё малгай ороол бээлийнүүд өмд күртгний хослолууд нэхий дотор дайрсан гутлнууд нэмээд бас хүүхдийн хувцсны шүүгээнүүд чанартай баталгаатай эвлүүлэг тоглоомууд чаман гоё бараанууд Солонгос бош Бээжингээс авчирч сонгоод аваарай урьж байна. Гранд Плазагийн хоёр давхар салбар дэлгүүр нь байрладаг хорооллын Москва рестораны замын эсрэг талд байрладаг нар хүүхдийн их дэлгүүрийн найрсаг хамт олон та бүхнийг урьж байна. Энэ удаагийн дугаарт оролцсон эгдүүтэй хөөрхөн 21 тамирчдаас маань ирч хүч авхаалцсан байгаараа нэгдүгээр байранд орж алтан медалаар энгэрээ мялааж авьяаслаг шилдэг бүжигчнээр шалгарч байгаа Очир Цэрэн овогт Мөнх Бат дүүдээ алтан медалийн бэлэгтэй нэвтрүүлгийн ерөнхий бэнтгч BMX компани 25 дугаар Сөөхтлизийн агч нар нь гардуулж байна. Баяр хүргье. Мөнгөн медалаар энгэрээ мялааж байгаа Мөнчиг сэргэлэн цаваа оролцогч Оюун Болд овогтой Өсөн нэмэх дүү маань мөнгөн медалаар энгэрээ мялааж мөн шилдэг бүжигчнээр шалгарч байна. Нэвтрүүлгийн ерөнхий бэнтгч BMX компани 25 дугаар Сөөхтлизийн агч нар нь гарын бэлгээ гардуулж байна. Баяр хүргье. Мөлхөн уралдаанд анд найзуудыгаа хөшүүжилж мөнгөн медалаар энгэрээ мялааж мөн шилдэг бүжигчнээр шалгарч байгаа. Чулуун Баатар овогтой Наран сүлдүүдээ мөнгөн медаль шилдэг бүжигчний тусгай шагналыг BMX компани 25 дугаар Сөөхтлизийн агч нар нь гардуулж байна. Баяр хүргье. Нуур дүүргээс хүрэлцэн ирсэн авхаалчтай сэргэлэн оролцогч Ариун Бат овогтой Ануудар дүү маань хүрэл медалаар энгэрээ мялааж шилдэг бүжигчнээр шалгарч байна. Хүрэл медалийн бэлгийн хамт нэвтрүүлгийн ерөнхий бэнтгч BMX компани 25 дугаар Сөөхтлизийн агч нар нь гардуулж байна. Баяр хүргье. 21 тамирчдаас маань 3 дугаар байранд орж хүрэл медалаар энгэрээ мялааж байгаа Болд овогтой Номин охиндоо хүрэл медалийн бэлэгтэй хамт ерөнхий бэнтгч BMX компани 25 дугаар Сөөхтлизийн агч нар нь гардуулж байна. Баяр хүргье. 21 дүүнрээс маань хурд хүч авхаалцсан байгаараа 4-р байранд орж авхаалчтай хөөрхөн сэргэлэн джентльменээр шалгарч байгаа анх хоёрын чин хүслэн дүүдээ бэлгийг гардууллаа. Баяр хүргье. Анд олон найзуудаа Австралийн мөлхөн уралдаандаа хошуучилж айргийн тавд орж авьяаслаг шилдэг бүжигчин авхаалчтай хөөрхөн царайлаг бяцхан миссээр шалгарсан Батгэрэлийн хүслэн охиндоо бэлгийг гардууллаа. Баяр хүргье. Аавын олон мамаа нараас авхаалцсан ба хурд хүчээрээ айргийн тавд шалгарч Азийн бөмбөлөг сугалсан азтай охин одтой охин бондгорхон хөөрхөн Бото миссээр шалгарч байгаа мөнх нарангийн Маргад Эрдэнэ охиндоо Азийн бөмбөлгний тусгай шагналыг BMX компани 25 дугаар Сөөхтлизийн агч нар нь гардуулж байна. Баяр хүргье. Анд олон найзуудаасаа айргийн тавд нь тодорч дэндүү хөөрхөн дэгжин мисс дэлхийд нэр алдраа царай талах гоо охиноор тодорсон даваа мөнхийн Бэндэрья охиндоо бэлгийг гардуулж байна. Баяр хүргье. Бяцхан хөөрхөн охидоос маань үзэсгэлэн гоо үнсгэлжин охиноор тодорч байгаа Батсүрэнгийн уян охиндоо бэлгийг гардууллаа. Баяр хүргье. Энэ гоё нүдтэй хамгийн хөөрхөн хүү алаг нүдтэй авхаалчтай сэргэлэн джентльмен ган зэрэгтийн буян нэмэхтүүдээ бэлгийг гардууллаа. Баяр хүргье. Тариалаг Миралаг цаанаал нэг өхөөрдөм хөөрхөн бүдүүн миссээр шалгарч байгаа Улам баярын мөнх гэрэл охиндоо бэлгийг гардуулж байна. Баяр хүргье. Бөмбөлөг сугалсан азтай охин, одтой охин, авьяаслаг шилдэг бүжигчин, Багануур дүүргийн бондгор тамирчин, авхаалчтай сэргэлэн Монгол жингоо мисс Цэнцүхийн цэлмэгдүүдээ Азийн бөмбөлгний тусгай шагналыг BMX компани агч нар нь гардуулж байна. Баяр хүргье. Энэ удаагийн дугаарын маань хамгийн сэргэлэн, хамгийн цаваа, хамгийн гоё нүдтэй, хамгийн хөөрхөн оролцогч, алаг нүдтэй, авьяаслаг, царайлаг мисс, отхон тулга овогтой бүжин охиндоо бэлгийг гардуулж байна. Баяр хүргье. Гайхалтай хөөрхөн ганган мисс гадаад дотоодоор аялаж нэр алдраа царай тулах гоо охин шилдэг бүжигчнээр шалгарсан ууган баярын ануужин дүүдээ бэлгийг гардууллаа. Баяр хүргье. Мэрлэг нэгэн гэр бүлийн азтай жаргалтай баяртай баясгалантай оролцогч Цэрэн дорж овогтой инх амгалан дүү маань шилдэг бүжигчин хөгжилтэй хөөрхөн царайлаг бяцхан ханхүү алдрыг авлаа. Баяр хүргье. Дэндүү хөөрхөн дэгжин джентльмен, дэлхийд нэр алдраа царай тулах сайхан залуугаар шалгарч байгаа Баяр хотын Бод Эрдэнэ шилдэг бүжигчэндээ бэлгийг гардалж байна. Баяр хүргье. Чингэлдэх хүрээлэнгийн ногоон дэвжээг эзэгнэж түмэн олныхоо уухайн дунд дэвэх ирээдүйн бус аваргын удаагийн дугаарын маань ганган хөөрхөн гарьд магнай шилдэг бүжигчин Uuganбатын амин эрдэнэ хүүдээ бэлгийг гардуулж байна. Сайн бөх болох болтугай. Шилдэг бүжигчин эгдүүтэй хөөрхөн эрхэмсэг джентльмен, ирээдүйн сайхан залуу гүн уйлсан овогтой аз хур дүүдээ бэлгийг гардуулж байна. Баяр хүргье. Хөөрхөн октоос маань үзэсгэлэнгээ өхөөрдөм хөөрхөн миссээр шалгарч байгаа Батзаяа овогтой Энхрийлэн дүүдээ бэлгийг гардууллаа. Баяр хүргье. Тэмцээн уралдаанд амжилттай оролцож эгдүүтэй хөөрхөн эрхэмсэг мисс ирээдүйн гоо бүсгүйгээр тодорч байгаа Анх хотын Сондор дүүдээ бэлгийг гардуулж байна. Баяр хүргье. Эрхэм үзэгчид ээ Манцуйтай тамирчин нэвтрүүлгийн маань нэгэн шинэ дугаар үүгээр өндөрлөж байна. Эх орны маань 408 зогсоос эгдүүтэй хөөрхөн тамирчид маань хүрэлцэн ирж амьдралынхаа анхны тэмцээн уралдаанд амжилт сайтай оролцлоо. 10 хавар харвасан сум шиг өнгөрөхөд алдраа жаахан дүү нар маань сурагчид болсон байна. 20 зуныг одоход хонгор жаахан дүү нар маань оюутан болцгоосон байна. Нэг л мэдэхэд 30 намартай залгаж нэр алдраан царайласан залуус болцгооно. Эсгэрэн шуугих 40 өвлийг өнгөрөхөд эх орондоо хийг бүтээсэн эрдэм номтой залуус эцгаана. Тэр цагт дүү нар минь та нар нэвтрүүлгээ үзээд тэсгэл үгүй инээд алдаж хонгорхон бяцхан насаан дурсаж хөхрөн инээж баясгаах болно. Ингээд дараагийн дугаар хүртэл түр баяртай үзэгчид ээ баяртай.